өнөөдөр ингэж нэшээ гэрлүүгөө харьж явлалт. Зам мөн бол зүгээр л мэс. Ажлаа хийхгүй л хүчээч нэм батра. Бидрийн ур хоккейчт юм уу, тэшүрчт юм. Тэр нэш өгсөн явжсэн чинь нэг эвгүй дүр зураг харагдлаа. Он цагдаа нар үйж байна. Яш юм бол доо гэд. Зам бөглөр үйдл. Тэгсэн чинь нэг баг залуу. Залууг өвчт ингээд юмур бүтээчсэн. Цаан нэг залуу. Аюу санан болцсон сөксчсэн. Бодвол зөмөр гэсэн хүн юм бол. Тэр залуу л өвд болсон баха. Араа зиндүү дээрлэхэд ээ наа те танаар. Амьдралд өргөлж байхгүй. Метро яриад том том яриад. Багаас нэхлэхгүй. Тоглоом юм уу ямар? Ам болгон та нарын араас нэхэл болно шүү дээ. Чимди Үрэл Баатар гэдэг нэг бузар байна тий. Мөг гэдэг нэг цоон гохчаад тэрлэгүү одоог үсрээд ороход билээ. Чиний тэнгийг гайхад яг шүнлэг гайхад яг тов тодорх. Чамаг бүр үнэхээр өрөвдчихэ. Ингиж галзуурсныхаа тий. Хариуг амар даач таав надаа. Үрчин үлдэх орвоо штт. Энэ бидний газар нутгийн төлөөс ямар ч юм төвчлөд өгцсэн юм. Ногоон чөөжил сүрэн байна. Туршин гэж очиад байна. Бид нар харах юм уу ямар? Цаанаас дээр галзуурч л сүүрлийн өмнө бардам л гэдэг нэг юм байт юм аа. Булчлоо гэж бодож байгаа бол энэ амьдралд өргөлж байхгүй. Яг юу руу зүтгэхэд байгаагаа сайн бод. Өөрснөргүй нэг харах болсон баха. Тэр зүмийн азар мазар. Сүхбаатарыг бас нэг уу гайгүй золуу юм болов гэсэн чи юу вэ энэ ч та. Жил болгооч л байсан мэл шүү дээ. Өөрийгөө дарж тоглоо. Тгийг үзэхэд зээч. Зүгээр л явдаг шарил. Үүр хилэгчүүг алга. Нутг мутгаа зарамж гэх шиг. Хүн биш хүмүүсийн дээр мөнгө тавьчих, хөрөнгө бодчих, ийм нэг эсвэлэг. Хүн хогнод байна. Яанда харин маш таацтай ирдэг юм шүү дээ. Үзээ ятахгүй байна л даа. Өрөвдөд нэр. Хүмүүс ч санаа зовоод, малнууд. Сүү санлаар үхцгээч, ямаа уралцгаагач.